Чи. Өө, ямар он чи юм чи. Охин маань одоо 5 сартай. Тэгээд хувцсанд орхино багадаад байгаа учраас өнөөдөр дэлгүүр ирснэ. Тэгээд та бүхэн хамт байгаарай. Баярлалаа. Таалагдж байна миний охин. Ба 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 битгий андаа. Энэ юу, энэ юу? Хэд хэдэн сар? Энэ хараа 6-аас 9. Энэ биш тэр. 3 6-аг авчихаар чинь барагдчихаад байгаа. Чи. Халууч чи юм уу да? Нэг болсон. Баярлалаа. Охиноо хийж өгдөг үүргэвч авчиад бид хоёр явж байгаа. Ардаа үрж болдог. Ам шахчихжээ. Ам жоох шахчихчих заа юу. Анхны хүүхэд болохоор охиндоо жижигхэн юм авсан ч гэсэн өөрсдөө өмнөөс нь догдлоод бушуухан хэрэглэж үзэх гээд яарад байдаг. Бүтэн сайн өдөр бид гурав цэцгийн дэлгүүр орсон. Ойр дотныхоо хүмүүс цэцэг өгөхөөр хамгийн гоё мэдрэмж төрдөг. Тэгээ би цэцгээ сонгоод манай нөхөр хүргэж өгсөн байгаа. Уран зургийн галерейд Сонин Баяр гэдэг гэрэл зурагчны гэрэл зургийн үзэсгэлэнг үзсэн байгаа. Миний охины хамгийн анхны гэрэл зургийн үзэсгэлэн. Миний охин яаж? Хүн нэр гоё юм. Мамаш. Миний охин ч заан ходог үзэсгэлэн үзэж аймар мундаг үзэлчээр. Буцаа ичээ миний өхөө. Хэвтэрэг хэвтэрэг хэвтэрэг. Тэр одоо наадслаа наадслаа. Наадслаа шүү. Оо наадслаа.